Гашгад төв шинэ жилийн баярын захиалга авч эхэллээ. Манайх 1 доор 150 хүртэлх хүн хүлэн авах хүчин чадалтай бөгөөд өндөр хүчин чадалтай LED дэлгэц хөгжим апертураар бүрэн тоноглогдож цаашын орчинд та бүхнийг хүлэн авахд бэлэн боллоо. Бид танд сэтгэлд хүрсэн үйлчлэгийг үзүүлэх болно. Та бүхэндээ шинэ оны мэд дэвшүүлэн. Гашгад төв.